Day vlog. За, өнөөдөр манай Гокугийн, тэгээд Кенжигийн цэцэрлэгээр шинэ жил болж байгаа. Кенжигийн бэлгийг нөгөөд явуулсан. Одоо Гокугийн бэлгийг аваад одоо манай эхнэр бун, тэгээд бүгдээрээ манай Гоку Кенжигийн цэцэрлэг яваад гоё юу болохыг харъя. Аа? Аа? Аа, ярих мэн үү? Үгүй ээ, бүх наавтай. Наа, чаа оруулаа. Хөө, ийшээ штэ. Хааш явах гэдэг. Хааш машин орох гэдэг юм уу чи? Ийм ойрох машинаар явна гинэ. Хайр минь. Гоку. Гоку Кенжи. Гоку Кенжи цэцэрлэг. Үзэн штэ, дэмжин штэ. Үзэж дэмжин, манай хүүхдүүд үзүүлбэр дайны хоёлоо хэл муута эсэлгүй. Гоку үсэл бол гайгүй. Гоку Кенжи, Гоку, Гоку гэхдээ хэл муута манай хүү. Тав ч гэсэн жоохон муу яа. Тэгтээ яг хөө тий. Хүмүүсийг би гайхаад байт, чи инг яар сайн суур ингэж хэлдэг. Хүүхдөө аяндаа сурдоо, сурнаа, угаасаа сурна. Хүүхд стресстүүлээд дарамтанд оруулж исэн гас өөрийнхөө natural процессыг хүлээсэн дээр л гэж бодъё. Тэгэл би жоохон бахта муу бичих хаад бүр зодуулт гэсэн, манай том ах бүр наа бүр үсэг буруу бичгээл тооснаа зоддог гэсэн. Тэр одоо хөр сандаг. Тэгээ ээж авч исэн зангиндаг. Зөндөл зодуулж исэн. Дээр хамгийн бага юм чи. Миний хувьд бол гой дурсан ч лав биш зодуулах. Гэтэ яг хаяа хүүхдийг жоохон чангалах хэвээр. Тэгэхгүй бол бүр давраахаар ирэх юм болоо, тэгэл гэж чарлаад идэв шүү дээ, тэ. Энийг удаа би цэцэрлэг ийш авч энэ бүр хөвтөд Гоку чарлж ойрлоод. Тэгэхэд би гэрлүүд агуулж аваад бүксийн жоохон зад, бүксийн зад аваа хийсэн. Тэгэхээр тиймэрхүү хүүхдүүд дээр жоохон тал талдаа л эрхлүүлэхийн үед нь эрхлүүлэх ёстой, хатуу байх ёстой үед нь хатуу байвал зүгээрээ. Хүүхдэд тэрвэрж хайртай шүү гэж байн шилжүүл хүүхд өөртөө ихтэй байна. Тэгэхгүй бол би бол багасаа аав бол надаа хайртай гэж бараг хэлдэг байсан. Нэг хэдэн удаа л, 2 3 удаа сонсч ирсэн аавын хүүгээд. Тэгэл одоо бол хүүхдэд бол яг эсэргүүгээр чадгаар л харилдаг. Бас хүүхдийг харилах хэвээр. Тэг гэж хүүхд болж байгаа юм тий. Чамд хүлгэн байна уу? Үгүй ээ, наавтай. Оруулна чам. Оруулна. Цэцэрлөө нарыг. За. Дотороо хөлцөө. Маск учиртай нь бол тий. Хүүхдүүд ээж аваа харахаар нүмээ ихгүй гэд бид нэр маскт орж байгаа шүү. Өөр алаг бөмбөг буруу тийшээ өхөрдөг. Дандаа намайг уйлуулдаг. За, Кенжигийн шинэ жил баяр болтлоо. Гоёсэн уу? Гоёсэн уу? Кенжи? Гоё? Стресс юм уу? Олон хүн байсан чинь. За, одоо Гокугийнх болно. Я тасралээ те. Ороод ир миний. Наашир. Ой. Зогсож мосч яа хараад. Сайхан байлаа те. Хүүхдүүд харах чи гоё юм уу ингээд. Манай Гокугийн жинийг цэцэрлэг авд болохоор одоо Гокугийн одоо тоглолт нь болно. Тэгээд бид нэр одоо сайн нэг мэдээд буцаад хүрээд ирчлээ. А шинэ хэлмээр бол манай эхнэр ягаад их бичлэгт ордгоо гэдэг бол өөрөө дуртай биш. Мэдгүй, цаанаасаа тийм хүн байгаа. Гэхдээ яг би бол яг өөрөө миний хувьд бол шүү дээ. Эмэгтэй ингээд Instagram дээр мөн мөн гаргаад ингээд бие гараад гэдэг эмэгтэй надаа ердөөсөө сонирхолтой биш. Ягаад гэдэг бол олон залуучууд тийм эмэгтэйнийг эрдэлсэнийг хараад ахаар тий миний хувьд нэг үнэтэй сайтай биш. А манай эхнэр бол яг эсрүүгээрээ ингээд Facebook дээр өөрийнх нь бүгд мөс гардаг. Тийм ямар ч угцсан байхгүй. Тэгэхээр надад тэр амар таалагддаг. Ийм сайхан эхнэр таацтай залуу байхаа би. Аа. За, okay, тэгээд одоо Гокугийн үзүүлбэр үзье. Doesn't need fires, he's got his colors. Noticed on and, and on and on. Turning heads to see the colors. За, Goku Gym 3-аа би 2023 оны 11 сарын 25-нд нээжсэн. Жил 1 сарын өмнө л болж байна. Оо, вау. Юу болоод байна? Оо, hello, hello. Hello, холонгой манай менежер. Энэ залуу хөөрхөн байна уу? Өгтөө. Орой орой, их өрөөл орой. Үу. Энэ юу вэ? Хөөе, хардаа. Нэш. Одоо бэг чи мэтрэл бата юм уу? Одоо яанаас юм ингээд дандаа болоод байти. Хардаа. Тэрэ мэрэ. Ой, хардаа. Пүү. Энэ юу вэ? Тэнийг юм ингээд ил тавьчих юм уу? iPhone 16 юм уу? 15 Pro Max, мөнгө, бэгинүүд, бэлинүүд гэдэг лөө. Бэг дууцлаа. Юу вэ? Мастерон, Нандролон, Тремболон. Хөөе, чи тэнгээ энэ юу цүнхэн дотор хийгээд яваад байдیں чи. Чи Бэлгэвч таа. Игүй, энэ одоо энэ минут чи энэ одоо яах вэ? Энэ одоо юу вэ? Чи хог новш цуглуулт юм. Хогийн сав шиг байж шин. Хэрэгтэй шүү дээ. Энэ яа тийм тэгээд. Йоо ёо. Хөөе хөөе, болоо. Дуугаас новш минь. За, яаж энэ? Гажгүй. Ханы чи хайлд ороод ажиллаа шалгаж. Аа аа аа. А, бичлэг хийж байгаа. Ваа, хотлаа. Бичлэг хийж байгаа юм шиг. Бичлэг хийж байгаа юм лээ. Камертай яж хаад байсан. Зүгээрээ хөөе. А үсгэнд их дуртай. Тэгээ дандаа аагаар эхэлсэн хүмүүст уулзах дуртай. Тэгээ ануу, ануу дайр, ануучин, ануунгоо гэх. Гэтэ танаа тэр экс ану Америкт явах гэсэн. Оо, тэр чинь bitch. Негрүүдтэй явах. Тэ, негрүүдтэй явдаг. I don't talk bitch. Би bitch-д дургу. Тэ. Энийг сонсч ивэл мөн үлбийсэн мó чи Дугай. хол яваарай чи. Энийг Энэ дээр дингтэй тавьчихаа. Би дараа тэгэл хараал амир хийж авахгүй шүү. Нэр тэр тэгсэн яг үнэ юм уу тэгсэн гэж. Тэ, ер нь бол араар тавьсан. Би машин авч өгч байсан. Тэ, араар тавих хэцүү юм байлаа. Миний бов тийм жижигхэн юм баг. Хэр хэцүү байсан. Аз охтод дуртай хатаадууд их байт юм байлаа. Тий, найз хүн. Найз охин зөндөө байгуу. Та нар миний чатыг харах юм бол зөндөө охтод байгаа. Би зүгээр ингээ зах цухаас нь ингээ харуулчих дөө. Намайг ер нь хүмүүс гей гэж боддог юм шиг үлээ. Тэ. Надад ер нь зөндөө охтод Харин зүгээр байгаа. харин надад л охтууд байт юм уу? Энэ хүмүүс, энэ хүмүүс бид хоёрыг нөгөө контент үзээд мангартаад байдаг. Болдог алхасчаарай. Болдог. Энэ одоо хардаа. Ой ой, болохгүй нааж өөртөө. Ой ой. Баахан хүүхэн. Энэ чинь жаз дүү дүүг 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 манай манай нөгөө тавын багш байсан. Энэ жоохон гей басах тий. Хүмүүс мэдэх хэрэгтэй. Би гей биш. Би эрэгтэй хүн шаадаггүй, би бол охин шаадаг байхгүй. Тийм үү. Тийм ч тагаа. Тийм үү. Эрэх хүн бох. Ама man. Юу хакунад энэ чи юу хийгээд байгаа юм бас чи юм. Юу манай дүүл бас чи юм уу, яах гэдэг манай. Дүүлүг эзэн бичсэн байгаа. Эхнэр тэглэн шүү, новш минь. Одоо угаасаа влогд орж байгаа чи. Яа, та манай дүүнэр л бичээд. Хаяа сэрэлдэд тийм аа. Уучлаарай. Шалдун байна уу? Ой ой, да байхгүй хорой. Заалнуудаа эрэхтэй дандаа шалгах юм уу? Цэвэрхэн байна уу? Үгүй байна уу? За, Бэку амар муу цэвэрлжээ. Цэвэрлэгээ хийж байгаа шаа. Энийг цэвэрлэж байгаа. За, UN Broski, бид нэр бичлэг хийж байгаа шүү. Манай даваа байна. Манай Magic даваа. А, энийг одоо дүнэж янзалцсан байна. А, энэ дүүш тэгээ засвар хийж байгаа. Энэ энэ за, тэр юугийн сая чараа мэй. За, тэр нөгөө сордын юм. Төрөлж чаа талбаагаас залгаа 5 5 өнгөрөөд уулзъя гэдэг яга. Би одоо. За, яах гэдэг новшвэ. Тэнэгтэл тэнэгтэл яваарай яваарай. Бай бай бай. Ядраад юм хүүр.